хасгана уу? Намайг Отгонбат гэдэг. Би бизнесийн удирдлага, менежментийн чиглэлээр ажилладаг юм зөвлөх хүн. Магадгүй та бүхний зарим нь намайг Чанарын философи номын зохиогч гэдгээр мэдж таньж байж магадгүй. Өнөөдөр мөн би энэ чанар гэдэг сэдвээр та бүхэнтэй ярилцъя гэж ингэж бодсон. Тэгэхээр угтаа чанар гэж юу юм бэ? Энэ хаана оршдгийг, юунаас эхэлдгийг? Энэ асуултыг би энэхүү видеог үзэж байгаа танаас бас асууя. Ажил бизнесийн шугамар би олон байгууллагатай хүмүүстэй хамт олонтой ажилладаг. Сая танаас асуусан энэ асуултыг би лав домен төлөв өмнөөс асуусан байж магадгүй. Гайхмаар нь хүмүүсээс ирж байгаа хариултууд хоёр зүйлээр нийтлэг байдаг. За эхнийх нь бол хүмүүс чанарыг ихэвчлэн бодит биет юмсын зүйлийн идэлгээ даах, бат бөх байх, хэврэг биш байх энэ хэвшинжтэй нь илүү ойлдуулж ойлгодог. За хоёр дахь нэг нийтлэг зүйл бол хүмүүс чанарыг дандаа бусдаас хамааруулж ойлгодог. Чанар гэхээр бусад байгуулгын юм шиг эсвэл үйлдвэрлэл үйлчлэгээ явуулдаг тэр пүүс, тэр хоршооных юм шиг өөрт нь үйлчлэгээ үзүүлж байгаа, өөртөө харилцаж байгаа бусдын юм шигээр ойлгодог. Энэ нийтлэг. Тэгвэл та ингэж бодох нь, магадгүй би ингэж бодох нь, тэнд байгаа хүн бас тэгж бодох нь, Монгол хүн бат тэгж бодох нь, хэл гараад Англид байж байгаа Сара хатагтай тэгж бодох нь, Нью-Йоркийн гудамжаар алхаад явж байгаа Джон гэдэг Америк залуу тэгж бодох нь, магадгүй Африкч хүн тэгж бодох нь. За эндээс тэгвэл нэг дүгнэлт хийж болж байна. Хүмүүс нэгэнтээ чанарыг бусдаас хамааруулж боддөг юм бол бусад хүн чанарыг танаас хамааруулж боддөг юм бол бусад хүн чанарыг надаас хамааруулж боддөг юм бол чанар бидэн дээр оршдог юм байна. Биднээс эхэлдэг юм байна. Эртний гүн ухаанч Аристотл чанарын талаар сонгодог нэг тодорхойлолт хэлсэн байдаг. Энийг би та бүхэнтэй бас хуваалцъя. Чанар гэдэг нь албадмал зориудаар биш өөрийн зуршлаараа. За одоо хүмүүс бол органикара гэж их ярьдаг болсон байна тийм ээ. Органикара хийж байгаа тэр зүйл бол тэр үйлдэл бол тэр сэтгэлгээ бол чанар юм аа гэсэн энэ тодорхойлолт өнөө хүртэл одоо чанарын талаар хамгийн сонгодог тодорхойлолт гэж ингэж лемшүүргэддэг. Бидний амьдралд сайн муу олон юм тохиолддог. Магадгүй олон сая хүний амьдралыг аварсан вакцин, антибиотик. За хүн төрөлхтнийг харанхуугаас гэтлэгсэн гэрэл. Өнөөдөр бидний амьдралын өдөр тутмын хэрэглээ болсон маш олон хэрэглээ функц суусан гар утас. За магадгүй байгаль орчинд хор хөнөөлгүй цахилгаан автомашин. Бидний амьдралыг хөнгөвчлөдөг програм хангамжууд. Эдгээр бүгдээрээ чанарын үр дүн байдаг. Эсвэргээрээ олон хүнийг, олон байгаль амьтныг байгаль орчныг хохироосон одоо Мексикийн хоолойд болсон газрын тос олборлогчийн маш том дэлбэрэлт, магадгүй Чернобилийн осол, энтхэгт болсон олон мянган хүний амьдралыг олон жилээр сүйтгэсэн химийн бодисын асгаралт, энэ бүхэн магадгүй дээрэс нь биднэрт тохиолдоод байгаа энэ ковид, за Монгол дотроо ковидыг алдсан энэ тохиолдол бүгдээрээ мөн муу чанарын үр дүнд би болсон байдаг. Бид нэр Титаник гэдэг киног үзчихсэн. За энэ бол мэдээж уран сайхны кино. Гэхдээ чанарын талаас нь авч үзвэл тэнд магадгүй нэг хоёр хүний чанарын асуудал лаас болж энэ осол гарсан гэж ингэж чанарын мэрэгжилтнүүд бид бол ярьдаг. Магадгүй та энэ видеог үзэж явах үеэсээ өнөө өглөө босоод энэ видеог үзэх хүртлэх өнөөдрийн амьдралаа эргэн нэг санаад үзье. Магадгүй өчигдрийнх их юм. Та зөндөө олон сайн сайхан үйл ажиллагаатай, сайн сайхан хүмүүстэй, сайн сайхан учир тохиолдлуудтай учирсан байж таарна. Та тэнд баярлсан байна. Та тэнд талархсан байна. Та тэнд сэтгэл хөдлөж, сэтгэл ханамж бий болсон байна. Эсвэргээр та бас тааруухан зүйлүүдтэйч, учир тохиолдлуудтайч таарлцсан байж магадгүй.
хин нэг нь таны бодож исэн санжиснаас доогуур харилцаа үйлчлэгээ хандлагыг танд гаргасан байж магад. Та өдөр хоол идэхдээ эсвэл тасыгаар явахдаа эсвэл магадгүй өсчөнд ороод үсээ засуулахдаа эсвэл хүүхдүүдийнхээ сургалтын талаар сургууль дээр нь очиод уулзахдаа энэ зүйлүүдийг мэдэрсэн байж магад. Тэгэхээр Бурхан Буддаа багшийн хэлсэн нэг сургаалыг би та бүхэнд бас хуваалцъя гэж бодож байна. Хүн өөрт хүсэхгүй зүйлээ өрөөлд бүү үлдээ гэсэн энэ сургаалыг та бүхэн бас бүгдээрээ мэдж байгаа. Саяны Аристотлын хэлсэн үг, за магадгүй энэ Буддагийн хэлсэн үг, энэ сууч сэтгэгчнэрийн хэлж байгаа ярьж байгаа юмны цаана ямар агуулга яваад байна вэ? Бүх зүйл танаас эхэлдэг. Бүх эрэг сайхан зүйл танаас эхэлдэг гэдгийг хэлээд. Эсвэргээр зарим зүйл бас сөргөөр биднээс эхэлдэг. Энийг хэдүүлээ чанаргүй гэдэг яриад явчих. Чанаргүй биднээс бас эхэлдэг. Бид чанаргүй үйлдэлээ хацаалах дуртай. Өө алдаа байсан, санамсаргүй ингэцэн, гинт ингэцэн. Та бүхэн ухамсартайгаар нэг гүнзгий бодоод үзээрэй. Бид л өөрснөө наана ухамсаргүйгээр хийцэн гэж бодож байгаа боловч ихэнх тохиолдолд бид чанаргүйг ухамсартайгаар үлдэж яхах нь хэлбэг. Яагаад гэвэл бид чанаргүй гэдгийн тухай үед мэдчихэд өөрөөр хэлбэл буруу гэдгийг мэдчихэд. Гэхдээ яагаад ч ямар нэгэн сэтгэлээр за тэр нь өнг мөнгөнийх байж болно, өөртөө давуу талыг олгох байж болно. Одоо бид нар авилга энэ төр гэл ярьдаг шүү. Ийм сэтэл, ийм санаатаагаар бид нар заримдаа чанаргүй үйлдэлээ гаргадаг. Зүг биш үйлдэлээ гаргадаг. Буруу сэтгэлгээг гаргадаг. Яагаад биднэрт чанар оршиж яхад бид нар энэ сэтгэлгээг гаргаж яах вэ? Бид нар чанар надаас эхэлдэг гэдгийг ухамсартайгаар бодохгүйд ухамсартайгаар өөрийнхөө сэтгэлгээ болон үйлдэлийг шийдвэр гаргалтыг ингэж хязгаарлахгүйд энэ оршиж байгаа. Тийм учраас би та бүхэнд чанар биднээс эхэлдэг шүү. Биднэр дээр оршиж, биднээс эхлэн авч харилцаа хандлага шийдвэр гаргалтанд тусаж ингээд энэ өнөөдрийн нийгэм, хүний нийгмийн харилцааны элемент болж явдаг шүү гэдэг энэ мэдээллийг хуваалцах гэсэн. Борооны туслууд боддог гинэ. Би энэ муухай том үерийн шалтгаан бишээ гэд нэг тусал. За гэтэл тэр тусал тэр үерийн шалтгаан мөн шүү дээ. Мөнөөсөө мөн. Олон туслууд нийлж аваад тэр үерийг үсгэж байгаа. Тэгээд гамшиг хохирлыг учруулж байгаа. Бид жижиг жижиг чанаргүйг үлдэх тусам тэр үерүүд бий болж байгаа. Өнөөдөр бид маш олон үерийн дунд амьдарч байгаа. Нийгэм стресстэй байна, хүмүүс бухимдалтай байна. Энэ бол үер. Тэнд нэгэн борооны тусал өөрийгөө энэ үерийн шалтгаан биш гэд бодоод байж байгаа. Магадгүй тэр нь би. Магадгүй та. Америкийн нэгдсэн улсад New York Times сонины газраас энэ дэлхий дээр юу болохоо болчиход байна вэ гэдэг асуулт тавиад эсээ бичлэгийн уралдаа зарлж гинэ. За тэр уралдаанд ганцхан үгтэй эсээ шалгарч төрүүлсэн юм. Ямар үг гэж бодож байна? Би болохоо болчиход байна. Тэгэхээр энэ бүхний эцэст бид юу гэж дүгнэж болж байна? Юу гэж харж болж байна? Олон мянган фотоны урсгал нийлжиж гэрлийг бий болгодог. Тэгэхэд харанхуй үлдэн хөөдөг. Харанхуй байхгүй болгодог. Үүнтэй адилаар хүн нэг бүр өөрийн сэтгэлгээг чанартай зөв тэр нь өөрийн ухамсараараа хин нэгэнд таалагдах гэж биш. Эсвэл хин нэгэнд гоё харагдах гэж биш. Эсвэл зөвхөн одоо тэр хаанаас ч юм тавьдсан цагдалт, эсвэл хаанаас ч юм тавьдсан хориг тэр болгоныг одоо биелүүлэх хүрээнд биш. Өөрийн ухамсараараа, өөрийн задлаараа, өөрийн зөмгөөрөө, өөрийн органикаараа зүг байх асуудал бол өнөөдрийн энэ нийгэмд гэрэл асаа. Энэ олон асаасан гэрлүүд нийлээд харанхуй үлдэн хөөх энэ манлайлалыг бий болгоноо. Та бүхэнд гэрэл асааж өөрийн сэтгэлгээг өөрийгөө чанартай нэгэн болгоход ирэх тань.